Монгол Улсын үндсэн хууль. Монгол Улсын үндсэн хуулийн оршил хэсэг. Монголын ард түмэн бид улсынхаа тусгаар тогтнол, бүрэн эрхтэй байдлыг бататган бэхжүүлж, хүний эрх, эрх чөлөө, шударга ёс, үндэснийхээ эв нэгдлийг эрхэмлэн дээдэлж, төр ёс, түүх, соёлынхоо уламжлалыг нандигнан өвлөж, хүн төрөлхтний соёл иргэншлийн ололтыг хүндэтгэн үзэж, эх орондоо хүмүүнлэг, иргэний ардчилсан нийгэм цогцлуулан хөгжүүлэхийг эрхэм зорилго болгоно. Үүний учир Монгол Улсын үндсэн хуулийг даяар олноо зарлан тунхаглаж байна. За, Монгол Улсын үндсэн хууль гэсэн энэ баримт бичгийн одоо гол утга учир юунд оршиж байдаг вэ гэхээр Монголын ард түмний эрх эрх чөлөөг төр гэж нэрлээд байгаа хэсэг бүлэг хүмүүсээс хамгаалж байгаа ийм баримт бичиг гэж бол хамгийн товчоор бол хэлж болно. Хэрвээ ард түмэн одоо үндсэн хуулиа, өөрийнхөө эрх эрх чөлөөг хамгаалсан энэ үндсэн хуулиа судлахгүй, мэдэхгүй, мэдүүлэхгүй болвол энэ үндсэн хууль бол одоо амьд хүч болж чаддаггүй. Энэ бол зөвхөн одоо төр засгийнхан л одоо ашигладаг, цаасан дээр байж байдаг ийм бичвэр болж үлддэг юм аа. Тийм учраас ард түмэн маань одоо энэ үндсэн хуулиа судлах, мэдэх, за мөн одоо төр засгийн байгууллагаас нь зохион байгуулж энэ үндсэн хуулиа ард түмэндээ таниулах, мэдүүлэх явдал бол энэ үндсэн хуулиа жинхэнэ одоо амьд хүч болгох хамгийн одоо шалгарсан арга юм аа. Тийм учраас одоо манай Монгол Улсын үндсэн хууль бол мэдэгтүн, сахигтүн гэдэг хоёр үгээр төгссөн нь бол ийм утгатай юм. Тийм учраас бол үндсэн хуулиа мэдэхгүйгээсээ болоод бид нар энийг амилуулж чадахгүй, үндсэн хуулиар хамгаалсан эрх эрх чөлөөгөө эдэлж мэдэхгүй, за төр гэж нэрлээд байгаа тэр хэсэг бүлэг хүмүүсээ хянаж чадахгүй байх юм бол бид нар бол энэ үндсэн хуулиар олгогдсон агуу их одоо ололтуудыг бол ашиглаж чадахгүй ийм байдал руу орох учраас манай Монгол Улсын үндсэн хууль бол одоо мэдэгтүн, сахигтүн гэсэн хоёр үгээр ингэж төгссөн нь бол ийм утга агуулгатай юм аа. Монгол Улсын үндсэн хууль мэдэгтүн, сахигтүн. Хууль зүй дотоод хэргийн яам.